Савлоор 4-р хэсэг. Цагдаагийн газар очиж цагаан даашинзтай охин болон өдөр болгон дараалан гарч байгаа зоолгүй үхлийн талаарх өөрийнхөө дүгнэлтийг бүгдийг нь тоочхоор шийдсэн Халиун сууж байсан кафенээс гарлаа. Тэгээд өөрийнхөө байрны харьяалал дахь цагдаагийн хэлтэст очиж үзэж харсан бүхнээ нэг нэгэнгүй ярив. Цагдаа түүний ярьсан бүхнийг тэмдэглэж аваад, шаардлага гарвал тантай эргэж холбоо барья. Гэж хэлээд л гаргачих юм. Энэ нь Халиунд дэндүү чамлалттай санагдах нь тэр. Уг нь хэн нэгэн цагдааг дагуулж ирээд гэртээ хамт хонссон бол гэсэн бодол түүний толгойд эргэлдэж байсан ч ганц бие эмэгтэй цагдааг гэртээ хамт очиж хоная гэж хэлэх нь нэг талаасаа ичгэвдэх хэрэг гэж үзээд амаа жимээжээ. Халиун энэ орой гэртээ орж хонохоос жийрхэн орцныхоо өмнө баахан эргэлдэж байснаа буудалд очиж хонохоор шийдэн хөл нь хөнгөрөн алхлаа. Тэгээд байрныхаа ойролцоог байрлах нэгэн жижигвтер буудалд өрөө авч орон дээр нь таатай аргагүй тэрийн унлаа. Энд хонвол ямар ч айх зүйл байхгүй. Амар юм гэж бодсон Халиун хар хүүхэлдэй сугавчилсан цагаан дайшинзтай охиныг ганц өдөр ч болов ордоос мартахаар шийдэж гадуур хувцсаа нэмэглэн хөнжлөөр бие хучлаа. Урд шөнө өнөөх охин амиа хорлосон авгай хоёроос болоод огтхон ч зурам хийгээгүй болохоор Халиун дэрэн дээрээ толгой тавингуутаа л зүүрмэглэж эхлэв. Тэгтэл гэнэт тог тог өрөөний нь хаалгыг тогших чимээ дуулдлаа. Халиун хэн нэгэн хүн өрөө андуурсан юм болов уу гэж бодон босолгүй хэвтэж байтал бас дахиад л тогших нь тэр. Ийнхүү дахин тогшсон учир Халиун арга буюу хөнжлөөсөө хавхран гингийж гэрлээ асаагаад хаалга руугаа зөглөн очлоо. Хэн бэ? Таг чиг. Хэн бэ? Халиуны сэтгэл тавгүрхэж өнөөх буцаад унтахад бэлэн байсан амтат нойр нь ор мөргүй замхран арилах нь тэр. Одоо яадаг билээ? Гэсэн бодол Халиуны хамаг сэтгэлийг түгшүүлэн яах учраа олохгүй баахан самгардав. Тэгтэл бас дахиад л тог тог хийлгэм хаалга тогших чимээ сонсогдлоо. Халиун ямар нэгэн байдлаар хэрэг бичдэж мэднэ гэж бодоод хурдхан шиг гадуур хувцсаа өмслөө. Бас дахиад л тог тог. Хэн бэ? Танд юу хэрэгтэй вэ? Хэмээн Халиун тэсгэл алдан бараг л хашгирах шахам өндөр дуугаар хэлэв. Гэсэн хэдий ч урдын адил таг чиг байсаар л. Эцэст нь Халиун нэг сайн гүнзгий амьсгаа аваад хаалганыхаа түгжээг мултлан үүдээ зэлийтэл нээлээ. Хачирхалтай нь Халиуны өрөөнийх нь гадаа хэн ч байсангүй. Халиун алмаар нь түгшиж хамаг бие нь салган чичирхийлж эхэллээ. Яалт ч үгүй л манай өрөөний хаалгыг тогшсон доо хэмээн амандаа үгэлсээр хонгилд гарч эргэн тойрныг ажиглалаа. Хэн ч алга. Бас чихэнд нь торох чимээ ч байсангүй. Халиун хэсэг хугацаанд эргэлзэн зогсож байснаа өрөө рүүгээ босож ороод хаалгаа түгжин ор луугаа зүглэлээ. Тэгмэгцээ Халиун чухмал үсэртлээ зочин хойшоо ухрах нь тэр. Учир нь түүний орон дээр нэгэн тас хар өнгөтэй тохойн чинээ өргийсөн хүүхэлдэй хэвтэж байжээ. Халиун энэ хүүхэлдэйг яалт ч үгүй өнөөх цагаан даашинзтай охиныг чирээд явдаг хүүхэлдэй мөн гэж таниад эгийтэл ухаан алдаж унасангүй. Тэгээд хэд дахин эргүүлэн түгжсэн буудлын өрөөнийхөө хаалгыг мөнгөнөн байж арайхийн тайлаад цүнхээ жавалгүй өрөөнөөсөө гарч гүйлээ. Тэрээр гүйсээр нэг л мэдэхэд гэрийнхээ хаалганы өмнө ирчихсэн зогсож байв. Аз болоход түүний өмдний халаасанд гэрийнхэн түлхүүр байсан болохоор тэрээр буудалд орхисон цүнхээ үгүйлсэн ч үгүй. Цоожоо талин гэртээ орлоо. Дахиад л бүх өрөөнийхөө гэрлийг зурагттайгаа асаагаад зурагтныхаа дууг бараг л дээд цэгт нь хүртэл чангаллаа. Халиун тэр өрвийсэн хар хүүхэлдэйг яаж яваад буудлын өрөөнд орчихсныг бодоод олсонгүй. Шаазан аягандаа дүүрэн халуун цай хийгээд салганасан гараараа атган хэд дахин оожлоо. Тэгээд жаахан тайвшрав. Энэ шөнө Халиун унтлахынхаа өрөөний цонх руу ч ойртсонгүй. Гэхдээ л тэрээр өнөөх савлуурын хятнах савлах чимээ гарах вий хэмээн болгоомжлон хүлээж байсан ч ашгүй энэ шөнө тэр чимээ гарсангүй.. Өөрөөр хэлбэл өнөөх цагаан даашинзтай охин ирсэнгүй. Өглөө болж нар мадсаны дараа Халин бүрмөсөн тайвширч цагаан даашинзтай охиныг дахин харахгүй хэмээн баярлаж дутуу нойроо нөхөх санаатай унтахаар шидэж хөнжилдөө шургалаа. Шөнийн туршид айдсаасаа болоод огтхон ч цурам хийгээгүй Халиун хэвтэнгүү тэл унтав. Тэрээр хэдий унтаж чадсан ч гэлээ. Зүүдэнд нь нас барсан нөхөр нь ирж түүнийг гараас нь чангааж хамт явахыг ятгах ажээ. Өөрийнх нь гараас атгасан нөхрийнх нь гар цэв хүйтэн байхыг Халиун мэдэрч цочих мэт боллоо. Гэвч тэрээр сэрж хараахан чадсангүй. Нөхөр нь Халиуныг явахыг хүсэхгүй байсанд баахан уурлаж заавал авч явна хэмээн зүтгэлээ. Тэгээд Халиуныг алхаар завдан мөс шиг хүйтэн хоёр гараараа түүнийг багалзуурнаас атгахад тэрээр муухай чарлан нойрноосоо сэрлээ. Түүний хамаг бие нь нэвт хөлөрчихсөн бөндгөнтөл чичирч байх ажээ. Тэгснээ тэрээр үнэхээр хоол нь боогдсон хүн шиг хоёр гараараа хүзүүгээ бариад хахаж цацан баахан ханиалгав. Халиун шуудхан босоод угаалгынхаа өрөөнд орж нүүрээ буйлын усаар шившин угаалаа. Зөөлөн алчуураар нүүрээ болгоомжтой арчсаар угаалгынхаа өрөөнөөс гарч ирсэн Халиун цонхоороо гадаах байдлыг харснаа нар шингэж байгааг мэдэв. Өчнөөн олон цаг наман унтчихсанаа мэдээгүй тэрээр ширээн дээрх жижиг цагийг хараад уулга алдаханд ирэв. Тэрээр өмнө нь амьдралдаа хэзээ ч ингэж олон цагаар унтаж байгаагүй санагдана. Юу юугүй нар жаргаж дахиад л харанхуй болно гэж бодсоор Халиун гал тогооныхоо өрөөнд орлоо. Халиун хамгийн сүүлд хэзээ өөртөө хоол хийж идсэнээ ч мартжээ. Ялангуяа сүүлийн 2 хоног кафед сууж баахан кофе залгиснаас биш дорвитойхон юм олж идээгүй гэдгээ тэрээр сайн мэдэж байлаа. Ингээд Халиун өөрийнхөө ходоодыг баярлуулахаар шидэн мах арчиж ногоо арилган хоол бэлтгэлээ. Түүнийг ширээнийхээ ард ганцаархнаа суугаад хооллож байхад гадаа нар жаргаж аль хэдийн хүмүүсийн хөл татарч эхэлжээ. Халиун үнэндээ хоол гэж ийм сайхан зүйл байдаг билүү гэж уулга алдмаар болжээ. Цадтлаа сайхан хооллосон ганц бие бүсгүй маань хамаг бие нь тавиран ядаргаа гарах шиг боллоо. Хоолны сав аяга тавгаа угааж цэвэрлсэн Халиунд өөр хийх ажил үнэндээ олдсонгүй. Тэрээр хоёр өрөөнийхөө хооронд дэмий баахан сэлгүүцэж байснаа ямар ч сонголтгүйгээр дахиад л өнөөх унтлагынхаа өрөөнд орж унтахаар хэвтлээ. Сэтгэлийнх нь мухарт өнөөх самтартай холбоотой таагүй бодлууд эргэлдэж байсан ч Халиун тэр бүгдийг аль болох мартах гэж хичээнэ. Гэрт урд шөнүүдийн нэгэн адилаар ямар ч чимээгүй. Халиун өөрийгөө ганцаардаж байгааг дэндүү ихээр мэдрэх шиг. Нэг л мэдэхэд тэрээр уйлж байлаа. Түүний эргэн тойронд ганцаардал бас түүнээс ч илүү аймшигтай дарамт шалтгаангүй айдсууд дүүрэн байлаа. Уг нь унтчихвал шөнө хурдан өнгөрч дорхноо л өглөө болж байгаа гэж бодох хөөрхий бүсгүй хэдийн нүдээ анин хэвтэх авч тусыг эс олно. Тэгснээ гэнэт нэгэн мэргэн арга олоод хурдхан шиг орноосоо босоод иймийн жижиг хайрцаг нээлээ. Ашгүй Халиуны иймийн хайрцагт нь түүний хайсан нойрны эм байх нь тэр. Ямар зорилгоор хэзээ авснаа ч санахгүй байгаа тэрхүү эмийг Халиун зориултаас нь хоёр дахин их тунгаар уугаад орондоо буцаж оров. Нэг их удалгүй нойрны эмийн үйлчилгээ үр дүнгээ өгч Халиуны нүдэд сүүмийн сүүмийсээр төд удалгүй унтлаа.